Орхон аймгийн нийт иргэд болон Орхон аймагт амьдарч ажиллаж байгаа гадаадын иргэдтэй Ахмад Буурлуудтай 17-р жарны тий уншлахт хэмээх нохоо жилийн сар шинэ мэндийг өргөн төвшүүлье. Улираа одож буй гал дахиад жилдээ орхончууд маань амжилт хүтээлээр дүүрэн оныг үдж байна. Орхончууд эрдэнчүүд маань түүхэндээ анх удаа 2.2 их найт өргөний дотоодын нийт бүтээгдэхүүн үйлдвэрлэж мал сүргэн төлбөрээр өсч 99% мал ондоролтоо 134.2 мянган мал тооллуулсан. За тарилмчид маань гаагаас хурах ургацын хэмжээ анх удаа 31.4 центнерт хүргэсэн. Ийм амжилт хүтээлээр дүүрэн жилийг өдөж байна. За ирж буу тийм үнжлэгт хэмээх нохоо жилд ч гэсэн орхончууд маань өндөр амжилттай. Бид бүхэн илгээрээнх амглан эрдэн тат маань өргөжн дэвтсэн сайхан үн биднийг ухтаж байгаа гэж итгэж байна. За ингээд айлчлаа орж буу астын бүлэгтээ тийм үнжлэгт хэмээх нохоо жилдээ эрдэнчүүд таахан маань илгээрээнх амглан төрлөөрө төвшин амглан юу санасан өсөн өсөл нь сэтгэлчлэн бүтгэн үлзийтэй ирүүлэг өргөн дэвшүүлье. Таахан маань сайхан шинжлэрээ.